Одоо энэ дахиад төр ороо байгуулж байгаа бүр ойлгохоо боллоо. Энэ дугуй удахаар одоо ер нь нэг дугуй байгаа хүмүүсээ нэг дээрлэгдэг. Нэг ийм хандлага нэг хурлын өдрөлгөөс нь гардаг болчлоо шүү. Гэхдээ бид нар чинь нүүрсний төр ороо гэж төр ороо байгуулад бүтэн жил ажиллаад сонсгол зохион байгуулъя гэж өчнөө одоо хүсэлт өгсөн шүү дээ. Тэг яагаад хэлэхгүй байж байгаа одоо хугацаанд дууссан гэж татан буулгаад дахиад төр ороо байгуулахор болж байгаа юм. Гэхдээ ядаж одоо би тайлангаа тавих гээд сууж байна шүү дээ. Тайлангаа эхлээд өмнөх төр орооныхоо тайланг сонссны дараа энэ дараагийн төр ороо байгуулах хэсгээ ярьдгүй юм уу? Эхлээд ядаж та нарын тайлгаа сонсол доо. Дараагийн нь ядаж эхэнд нь оруулаад энэ тайлан дээр юу ярихыг сонсч ийж үнэхээр муу ажилласан бол та нар татан буулгаж байгаа энэ дараагийнх нь төр ороо байгуултаа. Ийм одоо дарааллын хөвд ч гэсэн ингэ яваад байх юм. Их хурлаас ажлын хэсэг байгуулсан. Би ажлын хэсэгт нь орсон. Сонсгол зохион байгуулах, ажлын хэсэг сонсгол зохион байгуулах ямар ч боломжгүйгээ би гар үсэг зураагвэ. Гэтэл тухайн ажлын хэсэг одоо энэ Батөмбөрийн инх хоёр эдэр ямар шийдвэр гаргасан гэхээр танай төр хороо хугацаанд дууссан нэгдүгürt. Хоёрдугаар танай төр ороо бол нүүрсний хулгайн төр ороо биш. Хил бонтын асуудлаар байгуулагдсан төр ороо гэж ярьж байгаа байхгүй. Үгүй ээ, өмнөх төр ороо чинь бол яг энэ уул уурхайн салбарт төр болон хувийн имшлийн ихний одоо нүүрс экспортлогтой холбоотой гэрээ эргэцүү үнийн зохицуулалт нүүрсний тээвэр логистикийн үйл ажиллагаа хил бонтын асуудал гэдэг бүх асуудлууд нь энэ өмнөх төр орооны шалгалтын одоо ажилд тусгай шалгалтын сэдвийн хүрээнд бол бүгд орцсон зүйлээ. Гэтэл одоо энийг байхгүйгээд тэгээд хугацаа дууссан гэдэг байдлаар ийм төр ороог татан болгоо дахиж төр ороо байгуулж байгаа би бол үнэхээр одоо хардах нөгөө талаас гомдох сэтгэл төрж байгаа. Яагаад гэвэл зэрэг бид нар энэ сонсголоо 4 сарын 11 10 10 11 12-ний өдрүүд хийнэ гэд нийтэд зарлцсан байсан чинь боломжгүй шүү гэдэг байдлаар ингээд зогсоосон шүү дээ. Тэгээд дахиж хийгээд удаа дараа бид нар үслүүдэд тавьсан шүү дээ. Тэг ийм байдлаар одоо ингээд яваад аж болох юм уу? Энэ зүйлүүдийг ярихгүй бол одоо өмнөх төр орооны 13 гишүүний бүтэн жилийн хөдөлмөр дээр нь 5 хянан шалгагч 5 шинжээч томилоод өчнөө улаан асуудлуудаар энэ оптик гэрээнүүд энэ төрийн өмчит компаниудын худалдаа авалттай холбоотой гэрээнүүд энэ нүүрсний бодит тулгаачийн асуудлаар бүтэн жил ажилласан шүү дээ. Тэгээд яд чин дарааллын хувьд нэхлээд тайлангийн сонсцоод энэ дараагийн энэ асуудал оруулалт. За энэ нүүрсний чиглэлээр байгуулагдсан 30-агийн гамбол гишүүнээр ахлуулсан төр ороо бол олон ажлуудыг хийсэн. За холбоотойх мэрэгчлүүдийн хамтар нэлээх ажилласан байгаа. Энэ тайланг нь бол сонсч ирж энийг хэлсэн нь бол зарчмын зүв байна. Тийм учраас хилцүүлгийг хойшлууллаа. Төр хойшлуулад за гамбол гишүүний төр ороны сонсголыг сонсч тийм ээ гэхлээр. За ингээд ийм дараа